Арим төргийн эрхэм үзэгчдэд Монгол Улсын хөгжлийн ток шоу ярилцлага эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид студиэд Улсын хурлын гишүүн Тэмүүжин Гүрж өнгөрсөн 4 жилийн хугацаанд Улсын хурл хууль зүйн салбарт ямар ахис твшил гарсан бэ гэдэг асуудлыг ярих гэж байгаа. Тэгэхээр Тэмүүжин гишүүн бол хууль эрх зүйч мэрэгчлээ за хууль зүйн сайдаар ажиллаж байсан гэдэг үзэгч та бүхэн мэдж байна. Тэгэхээр VIP 76 гэсэн сайт дээр бол энэ удаагийн парламент хамгийн олон одоо хууль санаачсан гишүүнээр таныг бас тодруулсан байлээ л дээ. Тэгэхээр аргачгүй тас хууль мэрэгчлээ бас хууль зүйн сайд байсан гэдэг өргөн барьсан хуулийн төслүүд их байх. За үүнтэй холбогдож бас батлуулж чадсан хуулийн төсөл өндөр байлээ. Тэгэхээр та ингээд тоон дүнгээр бас манай үзэгчдэд ер нь бол өнгөрсөн 4 жилийнхээ ажлын тайлбар тийм ээ эхлээд ингээд үзүүлэлтээр ярьж эхлэх үү. Тий. Энэ ч одоо бас нэг бодлын ааз юм. Яг гэвэл ер нь хуулийн салбарын шинтгэл 15 жилд нэг удаа ингэж нэг явж байгаа. Жишээ нь 2002 онд нэмдэрч сайдыг сайд байхад нь иргэн болон иргэнийгэд цом суу шинжтэй шинтгэлүүд явсан. Тэгээд тэрний дараа яг 14 жилийн дараа дахиад энэ том шинтгэл явж байгаа. Тэгээд энэ том шинтгэл явж байгаа энэ давлгааных нь яг тэр хэсэг дээр өөр азар гэх юм уу эсвэл тохиолдлоор гэх юм уу би өөрөө хууль зүйн сайд байж бас энэ салбарын шинтгэлийг бас төрж явлаа л да. Тийм учраас батлуулсан болон санаачсан хуулийн тоогоос илүүтэй бидний чанар нь маш үр өгөөжтэй бол сур шинжтэй байна. 2012 онд хууль зүйн сайд босныхаа дараахан би нэг ярилцлага өгж явахдаа хэлжсэн шиг санаж байна. Энэ салбарт нэг 41 хууль зөвхөн жижиг сажиг нэмэлт өөрчлөлт оруулж байгаа хуулиудыг тооцохгүйгээр шинжилсэн найруулга болон үзэл баримтлын маш том өөрчлөлт хийхдэг байдлаар шинжлэх нь 41 хууль байна гэж. Тэгээд тэр 41 хуулиа ингээд сая би зөвхөн дүр зургийг гаргаад ингээд үтсэн. Үндсэндээ бол 38-ыг нь шийдсэн байх юм. Шийдсэн, шийдэх гэж оролцсон байх юм. Тэгээд энэ дотроос хамгийн чухал шинтгэлийг ингээд багцлаад үзэхэд нэг 5 бүлэг хэсэгт хувааж болж байгаа. Нэгдүгээрт нь бол яг харахгүй энэ нүй шудрасны тогтолцоо болон хариуцлагын тогтолцоог сайжруулах чиглэлийн эрүүгийн хэрэгцүү шинтгэлийн гэж харахаар энэ эрүүгийн хууль, зөрчлийн хууль, эрүүгийн хэрэгний шийдвэрлэх ажиллагааны тухай хууль, хууль сахиулах үйл ажиллагааны тухай хууль, тэгээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх гэх мэтлэн ингээд энэ юуг гэмтэр юуг зөрчил гэж үзэх вэ? Яаж хариуцлага оногдуулах вэ? Оногдуулж байгаа хариуцлагын шударга байдлыг яаж хангах вэ гэдэг чиглэлийн нэг том шинтгэл байна. Энэ дотор хүний эрхийн асуудал байгаа, энэ дотор шударгасны асуудал байгаа, энэ дотор эрүүдэн шүүж хүний эрхийг хөндөхгүйгээр цогцтойгоор үр ашигтай ажилладаг хууль сахиулах байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой юм байна. За нэг багц шинтгэл энэ хүрээнд явж. Хоёр дахь багц шинтгэл нь юу байвэ гэхээр эдийн засгийн хөгжлийг дэмжих зорилготой бас нэг тодорхой хуулиудын санаачлал гаргаж. Энэ дотор нөгөө хууль итгээдийн хөрөнгөний бүртгэл хөл хөрөнгөний барьцаалан зээлдэх боломжуудыг бий болгох маргаан шийдвэрлэж байгаа тогтолцоо босонгуулах чиглэлээр арбитрийн хуульч гэдэг юм уу. Тэгээ нөгөө их хамтаа эдийн засгийн тод байдлыг хангах боломжшөөлийн хууль хурлын дотор ороод яаж Монголд илүү эдийн засгийн эрэлтийг сайжруулах вэ? Хөрөнгөний хуульчны болгож бүртгэжүүлж баталгаажуулж авах уу? Хувь хүний санаачлалууд энэ дотор яаж эдийн засгийн эрчлөөний үед бий болох вэ гэдэг чиглэлээр хийсэн бас нэг шийдвэрлэлд байна. Тэгээ гурав дахь нь ингээ харахаар төрийн байгууллагын өвөл ойлгох байдлыг, авилгыг, тэгээд хүн суртлыг багасгах, ил тод байдлыг нэмэгдүүлэх чиглэлийн хуулиуд бас санаачилж. Энэ дотор захиргааны ерх хууль байна, захиргааны процессын хууль байна, нөгөө нээлттэй сонсголыг тухай ерөнхийлөгчөөс өргөн барьсан хууль чинь энэ дотор байж байгаа жишээтэйгээд ингээд дурдахаар үнэхээр төрийн захиргааг ил тод ажилуулах чиглэлийн нөгөө хил амтын үндсүүлийн цэцгийн нөгөө ил тод байдлын тухай хууль гэсэн энэ дотор орж байгаа байхгүй. Энэ бас нэг цогц бодлогын шинжтэй шинтгэл байна. За энэний дараа ямар хууль байваа гэдэг дахиад ингээ харангууд иргэн нийгмийг бэхжүүлэх чиглэлийн хуулиуд нь харамсалтай нэг ж өргөн баригдсангөө боловсруулалт хийгдсэн боловч нөгөө дараагийн засгийн газар энэ тал руу анхаараагүй учраас өргөн баригдаж чадлаг үлдсэн тэр чиглэлийн бас нэг хэд хууль үлдчих. Гэх мэтлээ ингээ би зүгээр багцлаж үзсэн чинь 38 хуулийг боловсруулалтын дуусгаад өргөн байраад өргөн барьсанаас зарим нь татагдаа зарим нь эргэж буцаж яваад тэгтээ буцаад улсын хурл дээр ихтэн би өөрө зүтгсээр байгаад ажилуулж оруулаад ингээ гарахад ер нь бол концепц ялд батлах зүйлүүд байна. Тэгээд зүгээр би саяхан ингээ энэ хуйлуудтайгаа холбоотойгоор ингээ эргүүлээд харсан чинь энэ дотор ажиллаад дүгнээд үзгээ тий. Ажиллаад дүгнээд үзгээд энэ дотор давцсан тоогоор 600 хүн ажилласан байна. Яг энэ хуйлуудыг боловсруулах. Их сургуулиудын багш, хуулийн байгууллагын ажилтан тий яам улсын хурлын таван газар дээр мэрэгчлэтнүүд гэдэг тэгээд судлаачид энэ төргээд ингээд тооцоод үзсэн чинь маш өргөн бүрэлдэхүүнтэй. Тэгээд тэр хүмүүсийн хийсэн ажлыг ингээд тооцоод үзсэн чинь одоогоос ер нь бол 2000 оноос эхэлсэн судалгаанууд байгаа байхгүй юу. Тэгээд ингээд тооцоод үзэхэд нэг 10 гаруй жилийн судалгаа байна.
2 жилийн боловсруулалт байна, 3 жилийн өсөр хилцүүлэг байна. Ингээд 15 жил ингээд өрнөсөн амьд процессын үр дүн энэ шинтгэлүүдийг төлсөн байгаа. За тий. Тэгэхээр олон нийтийн анхаарлыг татдаг одоо таны бас яг санааш өргөн байрж батлуулах явц ч гэсэн цайм олон хил ам дагуулсан хувь бол мэдээж эрүүгийн хуулийн шинжилэл байлаа л да. Тэгэхээр манай иргэд мэддэг эрүүгийн хуулийн эрүүгийн нөхцөл байдал одоо хүндрэлээ гэдэг нэг юм нэр тэмээ цагдаагийн байгууллага шим хууль хөгжлийн байгууллага ярьдаг. Гэхдээ ер нь энэ эрүүгийн хуулийн одоо шинжилэл нь бас Монгол улсын хөгжилд ямар одоо хувь нэмэртэй байсан бэ? Яг л нөтрүүлгүй байх хөгжлийн тийм. Тэгэхээр энэ шинжилгийг хийхдээ та бас Монгол улсын хөгжилд энэ эрүүгийн хууль ямар шинжилтүүдийг авчирна гэж харж төлөвлөж хийсэн бэ? Ер нь бол 2000 оноос эхлээл эрүүгийн эрчим хүчлийн судлаачдын нэг гарга тавьж байсан нэг суурь шинжтэй 4-5 юм байна. Тэрний одоо хамгийн ихнийх нь болохоор эрүүгийн хууль бол тухайн бие болгож байгаа нийгмийнхаа үнэт зүйлийг гинт хэрэг гэдэг үзэгдлээс хамгаалах зориулагддаг. Гэтэл 2002 оны эрүүгийн хуулийг бид бас шинчилсэн боловч энэ шинчилэгдсэн энэ эрүүгийн хууль маань нөгөө 92 оны үндсүүлээр хамгаалагдсан харилцаанууд ерөөс хамгаалж чадахгүй наа. Яг л хуучин социалист гэмтэргүүдэд бичигдсэн. Социализм үед үндсүүлүүд тооцожсэн тэр үндсүүлүүд илүү хамгаалсан шинжтэй. Нэг тогтолцоо хамгаалсан шинжтэй. Гэтэл 92 оны үндсүүлээр нь хамгаалагдсан объект нь хүн өөрөө болсон байсаар хатал дахиад хийх хоос нь нэг тогтолцоо хамгаалаад хийх хоос нь системийг одоо хариуцлагажуулах, шударгас гэж тэрийг үүсгэх тийм зорилготой байлаа шүү дээ. Тэгээд сая хүн хамгаалах систем рүү ороод ирэнгүүт хүүхдийн эсрэг гэмтэр гэдэг тусгай төрөлцөн бүлэг бий болж эхэлж байна. Гэр бүлийн хүчирхийллийг өөрөнгө гэмтэр гэж тооцох. Тэгээд ягаад гэвэл нөгөө хүн рүүгээ зориулж байгаа учраас болж эхэлж байна. Одоо эмэгтэйчүүд нөгөө янз бүрийн бэлгийн гэдэг юм халдлуудтай холбоотой асуудлыг найрчил зохицуулахар болж эхэлж байна. Өмчийн алдшгүй байдлыг бүр тодроо зохицуулах шаардлагагүй болж эхэлж байгаа гэнгүүт дахиад 92-ийн үндсүүлэр яг юу үндсүүл гэж тооцсон. Тэр үндсүүлэгт тооцсон зүйлүүдэ энэ эргүүлэлээр ингээд харахад биднес маш олон зүйлүүдийг шинээр энэ чин гимтэр гэсэн энэ гимтэр биш болж ийн гэдэг ялгамж заагуудыг бий болгож эхэлж байна. Одоо энэ дотор жишээ нөгөө гүтгэх гэдэг гимтэр дотор нөгөө хөвлийн хэрэгчлээд толботад залт орж ирсэн байлаа шүү дээ. Гэтэл хуучин социалист гимтэргийн эргүүлэлээр бол одоо үнэн суртын маш их хатуу хяналттай байдаг учраас юу гүтэх юуг одоо гинтер гэж үзгүй гэдэг чинь өөрө бүхэл системд нь байсан нөгөө олон уургуулж үзэл хэвлийн эрхчлөө бүх юм энэний дотор гинтер үүг хувирчдэг байсан бол саяны хуулиар бол яаж юм гэхээр энэ ч нь бол хардах хэрэг энэ ч бол хэвлийн эрхчлөө энэ бол олон уургуулж үзэл бол юм байна. Тийм учраас энийг гинтер гэж үзэж болохгүй юм байна. Гүтэх гинтер гэдэг чинь ерөөсөө маш тодорхой хоёр хэсэг дээр л байдаг юм байна гэд ялгаа заагууд нь бий болчих. Энийний том дүр зэрэг нь яг хүнийг хамгаалж нөгөө 92 оноор бий болсон нөгөө харчлал, зах зээл, иргэний нийгэм гэдэг нөгөө хоосон ярддаг зүйлүүд биш. Энд чинь өргөн гинт хэрэг гэдэг үзэгдлээс хамгаалах тустай байна гэж. Хоёрт нь нөгөө шоронцсон гэдэг маш том шүүмжлэл. Тэгээ одоо ч гэсэн одоо ингээл барьж хориод авчихдаг хүний хэрэг зөрчдөг гэдэг тийм. Ерөөсөө хуучин бол яадаг байсан байх хэлээр социализмын үед аль болох үн төлбөргүйгээр хөдөлмөрийн одоо зах зээлийг хөдөлмөрлөх хүчнэр хангах ёстой байсан. Энэ арга замаа нэг бол субботник эсвэл юу гэдэг албан бус үйлдвэрлэл эсвэл шорон цэрэг хоёр гэдэг энэ системээр хангадаг байсан л да. Тийм учраас шоронд олон хүнийг оруулна гэдэг бол үн төлбөргүй ажиллах олон хүн бий болж гин гэсэн үг гэдэг ийм номлолттой философитой нэг хариуцлагын тогтолцоо байсан учраас шорон руу л аччихвэл сайн шударгас гэж ойлгодог гэсэн. А одоо бол шинэ эрүүгээр бол шорон руу ачих бол тийм зөв үзэгдэл ерөөсө биш байна. Жишээ нь одоо зарим талаар шүүмжилдэг гэр бүлийн үчирхийллийг шинэ гэмтэр болгочлаа. Гэхдээ нөхрийг нь одоо шорон руу явуулаад ирэх юм уу гэдэг асуулт өгдөг. Үгүй. Нөхрийг нь барьж хорихоор энэ гэр бүлийг нөгөө эдийн засгийн хувьд давхар торччих жоо. Нөгөө ганц ажил хийдэг орлого олддог байсан хүнийг нь аягүй гэр бүлээс салаа шоронд явуулчаар энэ гэр бүл орлогогүй болоод хүүхдүүд нь сургалтын төлбөргүй болоод дуссан шүү дээ. Тэгэхээр энэ хүнийг шоронд явуулах ш. Харин хорихоос өөр төрлийн ямар ял вэ? Ажлын хилэнгээ орлоготой байлгангаа гэхдээ хүчирхийлэл бүлдүүлэхгүйгээр энэ нийгэмд нь хэн ч хязгаарлуулах ямар арга зам байна гэнгүүт нөгөө захим гавын тухай тэ эрхчлөө хязгаарлах ялын тухай нөгөө албадлан хөдөлмөрлүүлэх гэдэг ял байдаг гэсэн бол тэрийг нийт тусдаа ажил гэж өөрчлөх тэ албадлан хөдөлмөрлүүлэх гэчихээр ямар ч ажил хийлгдэг тэр зундаа сүлдээ юу шоронгийн дарга юм хин нэг албан тушаалтны хувийн байшин бариад хэлж дээ хоёрдлууд биш эн чи өөрөө хөдөлмөрлөж болно гэхдээ хөдөлмөрснөө үр дүнд хин нэгэн хувийн этгээдийн хөрөнгийг арилжуулах тухай шүү нийт тусдаа үйл ажиллагаа руу орж явах хэрэгтэй гэдэг философи мөрөлт өөрчлөл гэж байгаа. Ийм байдлаар эрүүгийн хуулийн нэлээд суур шинжтэй том өөрчлөлтүүд тэнд хийгдэж байгаа. Ярил ер нь бол дуусахгүй дээ. За зүгээр хоёул яг энэ дээр нь хамгийн ойр одоо ингээд бас болж өнгөрсөн одоо хүүхдийн баяр тийм үү хүүхдийн эрхийг хамгаалахын тулд хүүхдийн ялын бодлогод одоо ямар өөрчлөлт орсон бэ?
ер нь бол манад одоо дээр үед хүүхдийн колоно гэж байлаа. За сая өршөөлийн хуулиар за хүүхдийн одоо хүмүүжлэх төвнийг цөөхөн хүүхд үллээ шийдэм нэг хүүхдийг өөрөө нэгэд баг багт нь ялын бодлого өгчгөр насан туршдаа нийгмийн эсрэг гинт хэрэгтэн болж өсдөг гэл нэг ахмадууд ярьдаг тийм. Тэгэхээр ер нь эрийн үйл зүйл хоёул яг хүүхдтэй холбоотой ямар шинжил орсон бэ? Хүүхдийн эсрэг гинт хэрэг бол тусдаа зүйл болохоос ингээ бүлэглэж наривчл зүйл болохоос гадна хүүхдэд ял оногдуулах гэж тусдаа журам, тусдаа ялын бодлого гарч ирсэн. Өмнө нь бол хүүхдэд бол ер нь бол насан турш үнтэй яг адилхан тийм бодлогоор яламжгүйгээр явдаг байсан. Одоо бол хэрэв насан дөрөөгөө хүн гэмтэр гүйлсэн байх юм бол насан турш хүнтэй одоо ингээ адилхсан зүйл заадаг тэрийг хоёр дахин багаар шийтгэнэ гэдэг. А хоёрт нь хорхоос өөр төрлийн ялыг аль болох хэрэглэх журмууд орж ирээд а хорх ял